Момшмед компани нь үүсгэн байгуулагдсанаас хойш 29 жилийн хугацаанд уул уурхай ажил төрийн салбарт мэрэгжлийн хариуцлагатай доктортой үйл ажиллагааг өнөөдрийг хүртэл явуулж ирлээ. Дэлхийд дахинаар тархсан COVID-19 цар тахлын энэ хүнд цаг үед Момшмед группийн хамт олон санхүү эдийн засгийн хүндрэл бэрхшээлийн дунд байгаа хэдий ч 1000 гаруй ажлын байраа хэвээр нь хадгалж ажиллагчдад албан хаагчдынхаа цалин тасалдуулалгүй цаг алдалгүй олгох За мөн төр засгаас гаргаж буй бодлогыг зөвхөн таниулан хэрэгжүүлэхэд бүхий л нөөц болцоогоо дайшлан ажиллаж байна. Гэтэл 2019 оноос эхлэн өнөөдрийг хүртэл Момшмед компанийн бизнесийн нэр төр болон үүсгэн байгуулагч Цэ Гарамжавын нэр төр алдар хүндэд халдсан гүтгэлхийг бүтэн жилийн хугацаанд нэр бүхий сайт болон сэтгүүлч хэвлэл мэдээлэл сошиал орчинд удаа дараа олон давтамжтайгаар тарааж байгаад хариу тайлбар нийцэлтийг үүгээр хийж байна. Момшмед компани нь Монгол банкнаас 10 тэрбум төгрөгийн зээл авч байгаагүй, зээлээ төлүүлж байгаагүй гэдгийг албан ёсоор хариуцлагатайгаар мэдэгдэж байна. Момшмед компани Монгол банкнд ер нь зээл авсан өр төлбөртэй юу? Яг тийм зээл авсан, зээлийн өр төлбөр гэсэн ийм тооцоо байхгүй. Одоо тэр 10.6-г бол одоо бит хэлбэрээр Момшмед Монгол банкнаас авцсан зүйл бол байхгүй юм шүү дээ. Ер нь бол яг тийм одоо зээлж аваад ч юм уу ингэ хэрэгэлцсэн зүйл байхгүй. Эрслийн сан яриад байлаа л дээ. Тэр одоо нас орсон иргэдийн одоо төлж чадахгүй төлбөрийг төлдөг. Эсвэл одоо гэмт хэрэгт оролцолдоо тэрнийг төлж чадахгүй тийм гэмт хэрэгтүүдийн мөнгийг төлдөг. Тийм сангаас энэ Момшмедийн 10.6 тэрбумыг Монгол банк хаацсан юм байна гэсэн асуудал яригдаад байна шүү дээ. Тэр сан бол Монгол банкд байхгүй шүү. Тэр нь бол банкн дээр л байна. Яг арилжааны банкн дээр бол эрслийн сан бол байдаг. Арилжааны банкны хувьд бол яг тэр банкны тухай хуулиар зохицуулалт байгаа. Төв банкны тухай хуулиар бол бас өөр зохицуулалттэй. Тэгээд ч угаасаа олон улсын нэгтлэн бодох бүртгэлийн стандартаараа аливаа нэг гүйлгээ одоо төлбөр тооцоо юмнэр эрсэл гарах юм бол тэрэнд нь сан байгуулж яадаг юм л жоромтой. Энэ бол олон улсын нөгөө нэгтлэн бодох бүртгэлийн тэр стандартынхаа дагуу л хэрэгж байгаа. Тэгэхээр 10 тэрбум төгрөгийн зээлээ нас барсан иргэдийн зээлийг хаадаг сангаас төлүүлсэн гэдэг нь үндэслэлгүй, судалгаагүй, мушхин гуйсан худлаа мэдээлэл болно. За одоогоос 18 жилийн өмнө буюу 2002-оос 2007 онд Монгол банк нь Монгол улсын валютын нөөцийг нэмэгдүүлэх зорилгоор хайлаас Эрдэс, Ирэл, Тайг Инвест, Алтан Дорнод Монгол, Монгол газар, Момшмед зэрэг 10 гаруй компанийг татан оролцуулж тэдний нэрийн өмнөөс Олон улсын зах зээлд үнэт металлын арилжаа хийсэн байдаг. За энэ хугацаанд Монгол банк өөрийн зорилгоо биелүүлж 31.6 сая ам.долларын ашиг олсон байна. 2002-оос 2007 оны хүртэл уг арилжаа хэвийн үргэлжилж байсан бөгөөд 2007 оны 4-р сард Монгол банкны санаачлахаар компаниудтай байгуулсан гэрээг цуцалсан. За энэ талар компаниудад 2008 оны 1-р сард мэдэгдэж үүссэн алдаглыг Монгол банк компаниудад төлөхийг шаардсан. За эдгээр 10 компани нэг нь ч уг алдаглыг төлөхийг хүлээн зөвшөөрөөгүй. Учир нь Монгол банк арилжааны бодлого, зохицуулалт, менежментийг өөрөө бүрэн хариуцаж ажиллаж байсан тул уг алдаглыг аж ахуй нэгжүүд төлөх үндэслэлгүй юм. 2008 онд Монгол банк Момшмед компанид 3.9 сая ам.долларын алдаглаа авлага болгон бүртгэсэн байдаг. 10.6 тэрбум төгрөг нь тухайн үеийн 3.9 сая ам.долларыг ханшийн зөрүүгээр үндэслэлгүй өсгсөн дүн юм. Энэ нь Монгол Улсын иргэний хуулийн 218-р зүйлд буюу альва төлбөрийг үүрэг гүйцэтгэхийн ханшаар төлнө гэсэн заалтыг зөрчсөн. За өөрөөр хэлбэл Момшмед компани Монгол банкнаас 10.6 тэрбум төгрөг зээлж дансаар юм уу бэлэн мөнгөөр тоолж аваад төлөхгүй байгаа хэрэг огт биш. Олон улсын үнэт металлын арилжаанаас буюу санхүүгийн үүсмэл хэрэгслээс үүссэн дүнг зээл авсан мэтэр зориудаар мушхин гуйлж худал мэдээл түгээж байна. 2016 оны 4-р сард буюу Монгол банк арилжаагаа зогсоосноос 10-р жилийн дараа арилжаанд оролцсон компаниудаас зөвхөн Момшмед компаний шүүхэд өгч 10.6 тэрбум төгрөг болгон нэхэмжсэн нь улс төрийн зорилготой байсан гэж харагддаг. Яагад гэвэл Тус компани үүсгэн байгуулагч Цэ Гарамжав тухайн үед улсын хурлын сонгуульд нэр дэвшиж байсан. За ингээд 2016 оны 6-р сард Сүхбаатар дүүргийн иргэний хэргийн анхан шатны шүүхийн шийдвэрээр
Монгол банкны нөхцөлийг бүхэлд нь хэрэгсэхгүй болгож, үүний дагуу Монгол банк 3.9 сая ам долларын алдагдлаа 2007 онд байгуулсан авлагын болцошгүй алдагдлын нөөц сангаасаа хаасан байдаг. За сэтгүүлчийн хилээд байгаа шиг Монгол банкнд нас барсан иргэдийн зээлийг хаадаг эрсдлийн сан гэж байдаггүй. Харин Монгол улсын гадаад төлбөр тооцоо төлбөрийн тэнцэл гадаад валютын нөөцийг удирдах явцад үүссэн алдагдлыг эрсдлийн сангаасаа хаадаг байна. Монгол банкны хяналтын зөвлөлийн тогтоол, дотоод аудитын дүгнэлтэд болон Ernst & Young, KPMG зэрэг олон улсын хөндлөнгийн аудитын байгууллагууд 2002-оос 2007 онд хийгдсэн олон улсын энэ үнэт металлын арилжаанаас алдагдал авлага үүссэн шалтгаан нь Монгол банк төв банкны тухай хуулийн холбогдох заалт 2003 онд гаргасан журмаа хэрэгжүүлээгүй улмаас болсон гэж дүгнсэн байна. За эцэст нь хэлэхэд цаг тахал тархсан энэ хүнд цаг үед эх орондоо ажил хөдөлмөрөөр шударгаар эрхэлж байгаа бидний бүтээн байгуулагч хамт олонны нэр хүнд үнэт зөвлөрөө бүдүүлгээр халдаж хилсдүүлж хилмигдүүлэхгүй байхыг хүсэж байна.